Монгол Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2018 оны 9-р сарын 28-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2019 оны төсвийн тухай, нийгэм дадлын сангийн 2019 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2019 оны төсвийн тухай хуулийн төслүүд болон эдгээр хуулиуд батлагдах болсонтой холбогдуулж дагалдаж гарах батлах бусад хуулийн төслийг Улсын их хурлд гарч намын бүлэг хэлэлцэж энэхүү санд дүгнэлтийг гаргаж байна. Макро эдийн засгийн нөхцөл байдал, гадаад зах зээлийн эрхчлүүдийн төлөв байдал, төрийн мөнгөний бодлогын зорилт эдийн засгийг тэлэхэд төдийлөн таатай бус үед Монгол Улсын 2019 оны төсвийн хуулиудыг өргөн бариад байна. Төсвийн орлогыг 33%, нийт зарлагын дээд хэмжээг 20%, түүн дотор урсгал зардлыг 10%, хөрөнгийн зардлыг 66.7%-аар огцом нэмж, 76 цоргоор өрн даран хийх зорилт тавьснаас харуул 2010-аас 2011 онд гаргасан алдаа дахин давтагдах төсвийг энэхүү засгийн газар өргөн барьсан байна. За үүнд төсөв иргэдийн бодит амьдралд хүртээлтэй байх ёстой гэж ард намын бүлэг үзэж байгаа. Үүнд гадаад зах зээл дээрх уул уурхайн түүхийн эдийн үнийн өсөлтийн үр дүнд 2018 оны 3 дугаар жилийн байдлаар улсын төсвийн орлого төлөвлөснөөс нэг их 80 төгрөгөөр давж биелэх магадлалтай байна. Мөн оюутлогоонд далд уурхайн бүтээн байгуулалтын шууд хөрөнгө оруулалтын хэмжээ өссөнөөс улбарлан эдийн засгийн өсөлт 6.3%-тай гарсан бөгөөд инфляц 8% хэлбэлзэж байгаа зэрэг эерэг макро эдийн засгийн зарим үзүүлэлтүүд байгааг эрхвэгчид өнгөрсөн жилүүдэд эдийн засаг санхүүгийн салбарт тулгарсан гадаад дотоод хөндлөл бэрхшээл сорилтууд бүрэн илаарчиж, доктортой байдал бэхжин, ойрын ирээдүйд бүрэн сайжрах мэтээр ойлгож, энэ удаагийн төсвийг сэтгэлийн хөөрөлөөр 2020 оны сонгуулийн амлалтын төсөв болгож батлахаар оруулж ирснийг ард намын бүлэг туйлын хариуцлага үйлдэл гэж харж байна. Монгол Улсын их хурлын өнгөрсөн бүх хугацаанд баталж байсан төсвөөс хамгийн муу төлөвлөгдсөн бөгөөд иргэдэд ээлгүй төсөв болсон гэж үзэж байгаагаа юуны өмнө илэрхийлье. Засгийн газар өнгөрсөн хугацаанд хэрэгжүүлж байгаа бодлого, үйл ажиллагааны үр дүнд өнгөрсөн нэг жилийн хугацаанд хадгаламж 2 их 80 төгрөгөөр өссөн дүнтэй байгаа боловч дундаж орлоготой иргэдэд хуримтлал бий болж чадаагүйгээр барахгүй, иргэд татврын дараах орлогынхон 69-с 70%-ийг авсан хэрэглээний зээлийнхээ үндсэн болон хүүгийн төлбөр суудгуулж, зээлээс зээлийн хооронд амьдарч эхэллээ. Өнгөрсөн 2016 оны 7 дугаар сард нийт ипотекийн зээлийн үлдэгдэл 3 их 80-д 856 тэрбум төгрөгт, нийт зээлэгчдийн тоо 85622 төгрөгч орон сууцнд хамрагдж байсан. Хэдийгээр 33100 өрх орон сууцнд орох хүсэлттэй байгаа боловч төрөөс олгох зээл хумигдж, эргэн төлөлтөөс өнгөрсөн онд 5828 иргэн шинэ орон сууцнд орсон бол энэ онд 4800 өрхийг ипотекийн зээл хамруулахаар бууруулж тооцсон байна. Ипотекийн өрхийн нийт гишүүдийн хувьд ирээдүйн үйл хөдлөх хөрөнгө хөрөнгө оруулж, хуримтлал үүсгэн зөв зарцуулалтын үлгэр жишээ гэдгийг дэлхийн нийтээр хүлээн зөвшөөрсөн сонгодог хэлбэрээ. Манай улсын хувьд инфляц буурах, импортыг хязгаарлаж, ханш буулгах зэрэг макро үзүүлэлтэд эргээр нөлөөлөө зогсохгүй, утаанаас ангижрах, иргэдийн эрүүл мэндэд үнэлж авчрах чухал үүрэгтэй хөтөлбөр юм а. Харамсалтай нь энэ хөтөлбөр сүүлийн 3 жил төсвөөс их усүр шинээр нэмж олгохгүй бодлого өрнөтөлж байгаа нь дундаж орлоготой иргэдтэй эсрэг ухралт хийсэн бодлого гэж үзэхээс өөр аргагүй байна. Монгол Улсын 2019 оны төсвийн төлөвлөлт зарцуулалтын бодлого, баримтлсан зарчим нь иргэдийн амьдралын чанарыг бодиттойгоор дэвшүүлэх, өрхийн орлогыг нэмэгдүүлэх, ядуурлыг бууруулах, ажилтгүйдлийг багасгах чиглэлд ямар нэгэн дөрвтэй өөрчлөлт гаргахгүй шинжилгээ хийгдөхгүйгээр төлөвлөгдсөн байна. Төсвийн их усүр хийгдэх 1.2 их 80 төгрөгийн хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний жагсаалтад гайлын шинжилгээний 7 төсөл арга хэмжээ зарцуулах 74.6 тэрбум төгрөгөөс өөр бодит үйлдвэрлэлийн орчин, тэр тусмаа экспортын бүтээгдэхүүн үйлдвэрлэх үйлдвэр, ажлын байр нэмэгдүүлэх чиглэлд нэгч төгрөг төлөвлөөгүй байна. Гэтэл нийгмийн хамгааллын буюу халамж нийгмийн даатгалын зардал төсвийн нийт зарлагын 24%-ийг эзэлж байгааг энд зориуд онцолж хэлмээр байна. Халамжийн тэтгэврийг нэмэгдүүлснээр 134,866 хүнийг орлоготой болгохоор төлөвлөжээ. Энэ зорилгоор төсвөөс халамжийн тэтгэвэр тэтгэмжийн нэмэгдэл 21.2 тэрбум, халамжийн санг нэгдсэн удирдлагаар хангахад 266.7 тэрбум, нийгмийн даатгалын сангийн зардлыг 135.1 тэрбумаар өсгөж, тэтгэврийг 119.5 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлэхээр төлөвлөсөн байна. Иргэнэ хөдөлмөрлөх боломжоор ханган, бизнес эрхлэх, өөрийгөө болон гэр бүлээ тэжээнд итгэх үүргээ биелүүлэх боломжтой нөхцлөөр хангах төрийн үүрэг байх ёстой. Харин иргэдээ гэртэн суулгаж, татварлагчдын мөнгөөр халамжлан амьдрах боломжийн сэтлийг урамшуулдаг төр эрхвч байж болохгүй. Эдийн засгийн өндөр өртөгтэй энзэг төсөв өргөн барьсан гэж харж байна. Азийн хөгжлийн банк, Дэлхийн банк зэрэг олон улсын байгууллагын
байгууллагууд дэлхийн эдийн засгийн нөхцөл байдалд бодит дүгнэлт харьцуулт хийх замаар Монгол улсын эдийн засгийн өсөлтийг эх онд 6.4% байх таамаг дэвшүүлж байхад засгийн газар нь эдийн засгийн өсөлтөд 8% байна гэж өөдрөгөөр төсөөлжээ. Хотоодын зах дээр шатхууны жижиглэнгийн үн оны эхнээс 30 орчим хувиар өссөн, үндэсний мөнгөнд тэмдэг төгрөгийн ам доллартай харьцах ханш 500% төгрөгөөр солорсон, зээлийн хүү дөрвтөө буураагүй, инфляц дунд хугацаанд 2 тоонд хүрч болзошгүй, төлбөрийн тэнцэл 2018 оны 3 дугаар жилийн байдлаар хасах 87.6 сая ам.долларын алдагдaltaй гарч, өмнөх оноос 1,547.5 сая ам.доллараар өссөн бодит нөхцөл байдлын эрсдлийг бүрэн тооцоололгүй мэргэжлийн бус төсвийн хөнгөлөлтийг хийсэн байна гэж үзэж байна. Гадаад зах зээлээс хамааралтай 2 том эрсдэлд бэлэн байх нөөц бодлого бидэнд хэрэгтэй байна. Үүнд түүхийн эдийн уналтын мөчлөг, бондуудын үндсэн төлбөр төлөх 2021-2022 онуудад давхцах өндөр магадлалтай байгаа тул нөөц сонгуудын хөрөнгийг нэмэгдүүлж хоригдлуулах замаар гадаад валютын нөөцөө нэмэгдүүлж 6.5 тэрбум ам.доллар хүргэх Монгол банкны тавьсан зорилтыг засгийн газар хамтран биелүүлэх нь чухал юм а. Сүүлийн 7 жилд хамгийн их төсвийн орлого олох боломж сүүлийн 2 жил тохиож байна. Энэ боломж завшааныг ашиглан 10 жилийн туршид алдагдaltaй баталж ирсэн төсвийн алдагдлыг тэглэх боломж бүрэн байгаа. Төсвийн доктортой байдлын тусгай шаардлагуудыг хангаж, төсвийн сахилах хариуцлагыг улсын хурлд өөрөөсөө эхлүүлэх цаг болжээ. Боломжийг огоор нэгдсэн төсвийн нээцлийг 1.9 их 80 төгрөгийн алдагдaltaй буюу асар өндөр алдагдaltaй батлан энэхүү алдагдлын 1.3 их 80-ыг гадаад зээлийн их усрээр үлдсэнийг нь ээдэн өс сум болон төсвийн докторчуултын сангийн хөрөнгөөр нөхөх нь үндэсний эрх ашигт туйлын гарч үйлдэл болно гэж Арс номын бүлэг үзэж байна. Мэргэжлийн судлаачдын хийсэн судалгаагаар уул уурхайн түүхийн эдийн үн өсөлттэй байсан 2010, 11, 17, 18 онуудад төсвийн орлого төлөвлөснөөс давж биелж байжээ. 2012-оос 16 онууд экспортлсон түүхийн эдийн хэмжээ өссөн ч түүхийн эдийн үнийн уналтаас шалтгаалan орлого төлөвлөсөн хэмжээнд хүрдэг байсан. Гэтэл орлогын төлөвлөгөөд авсан таатай он жилүүдэд төсвийн зарлагын хэмжээг эрс нэмэгдүүлж, төрийн үйл ажиллагааны зарим зардлыг 61 хүртэлх хувиар, мөн халамжийн зардлыг огцон нэмэгдүүлснээр өнөөгийн төрийн данхар бүтцийг бий болгожээ. Үүгээр зогсохгүй хэрэглээний импортыг өөгшүүлж, инфляцийг 14% хүргэж байсан гашуун дуршлагыг судлаачид сануулсаар байгаа. Эрдэсийн гадаад зах зээлийн ханшаас хамааран орлого буурсан 2012-оос 16 онуудад зардлыг хасч, батлан хэрэглээ хөмж, инфляцийг хамгийн боломжтой бага түвшинд барьж байсан явууштай дуршлага байсныг Монголын төр мартаж болохгүй. Буруу бодлогын үр дагаврыг өндөр үнээр төлдөг гэдгийг бид бас мартаж болохгүй. Хэрвээ төсвийн төслийг энэ хэвээр баталвал төлбөрийн урсгалын тэнцлийн алдагдал үргэлжлэн өсөх, төгрөгийн нэрэлсэн ханш улам судрах, инфляц өсч 2 тоонд хүрэх, дундаж давхрыг улам бүр шахах, ажилгүйд нэмэгдэж, ядуур лэгсэх, улмаар уул уурхайн хямрал гүнзгийч төлбөрийн тэнцлийн хямрал буюу 2007-оос 2008, 2010-аас 2012 онуудад бодлогын алдаа давтагдах эрсдэл нүүрлэж болзошгүй байна. Энэ эрсдлийн нөлөө нь 2020-21 онуудад гарч эхлэх учраас та бүхэн зөвхөн сонгуул бодож жалган жижиг улс төр хийхээс илүүтэй улсынхаа эрх ашигыг нэгдүгээр тавьж төсвийн зардлыг 2018 оны хэмжээнд барих ухаалаг шийдэл гаргахыг та бүхнээс уриалж байна. Уул уурхайн оргил болсон 2008-аас 11 оны сайхан цагийг эргэн дурсацгаая. Хүний хөгжлийн сангийн орлогыг ашиглалтын нөөц ашигласны төлбөр ногдол ашиг өсөн нэмэгдэх нөөц ашигласны төлбөрөөр тус бүрдүүлж байсан. Гэвч 12 оны сонгуул өгтөөлж сангийн нийт орлого 910 тэрбум төгрөг байхад 1 их 80 950 тэрбум төгрөгийг зарлагдаж 1 их 80 төгрөгийн алдагдал бий болгож байжээ. Уг алдагдлыг засгийн газрын үнэт цаас урьдчилгаа төлбөр буюу хятадын төрийн өмчт компани болох Чалкод ирээдүйд зарах нүүрсний орлогыг урьдчилж авах, оюутлогын хөрөнгө оруулагчдаас зээл авах зэрэгээр тус санхүүжүүлж ирсэн байна. Байжээ тухай үед засгийн газар 2010-аас 12 оны хооронд 1 их 80 950 тэрбум төгрөгийг биднэрт тараажээ. Үүнд эргэн бүрт сар бүр 21 мянган төгрөг, оюутан бүрт 70 мянган төгрөг, ахын насны хөгжлөмшөлт эргэн бүрд 1 удаа 1 сая төгрөг, шинээр гэрэл болгочдод 500 мянган төгрөг их мэтээр тарааж байсан байна. Гэтэл өнөөдөр энэ байдалд давтагдаж төсөө хасах 1 их 80 913 тэрбум төгрөгөөр баталж, төрийн албаагчдын цалинг 418.1 тэрбум, тэтгэвэр тэтгэмжид 301 тэрбум, шинэ хөрөнгө оруулалтад 1 их 80 286 тэрбум, аймаг оронд 189 тэрбум төгрөг гих зэрэгээр зарцуулахаар төлөвлөсөн байна. Энэ бол бүтээн байгуулалт бэлэн мөнгө тараалт биш гэж та бүхэнд хэлэх баха. Гэвч өнөөдөр хийхээр төлөвлөж байгаа 3.7 их 80 төгрөгийг дийлэнх хэсэг нь дотоод үйлдвэрлэл,
ажлын байр хөдөлмөрийн бүтээлд огт нөлөөлөхгүй, бодит эдийн засгт шингэхгүй, хэрэглээний импортыг илт дэмжихэр байна. Энэ нь Монгол улсын гадаад тэнцлийг муутгаж, эдийн засгийн өсөлт чадрыг сулруулах гол хүчин зүйл юм а. Зээлийн тээлэлт, өрхийн хэрэглээний өсөлт, засгийн газрын хэрэгцээ огцом өссөний сөрөг үр дагавар нь инфляц огцом өсөх, улмаар гадаад худалдааны алдагдал нэмэгдэх, төлбөрийн урсгал тэнцлэг сөрөг болох эрсдлээр илэрдгийг та бүхэн мэднэ. Төв банкнаас боловсруулан өргөн барьсан валютын зохицуулалтын тухай хуулийн шинжилгээний хариулгын төсөлд тусгаснаар валютын орох гарах урсгал, хөрөнгийн урсгал хяналт тавьж эхлэх нь гадаадын шууд болон шууд бус хөрөнгө оруулалттай оруулалт огцон бууруулах, улмаар валютын нөөцөө ханшийн интервенцтэй идүүлэх зэргээр хэдхэн жилийн өмнө тулгарч байсан хямралаа дахин өдөөх эрсдэл бодитоор бий болохыг дахин сануулж байна. 2013-аас 16 оны эдийн засгийн хүндрэл тэр дундаа төгрөгийн ам доллартай харьцах ханш 1450 төгрөгийн түвшнөөс 2000 төгрөг төрж байсан солигдож байсан зүүн шалтгаан нь 2010-аас 12 оны бэлэн мөнгө тараалт байсан гэдгийг эргэн дахин сануулъя. 2017 оны сүүлч 18 оны ихээр Монгол Ардын намын засгийн газрууд бодит эдийн засгийг агшааж эсрэгээрээ халамжийн төрөл бүрийн хөтөлбөрүүдийн нэрээр 2017 онд 585 тэрбум, 2018 онд 648 тэрбум төгрөгийн бэлэн мөнгөний тараалт хийсэн байна. Эх онд ч ийм бодлого үргэлжлэх нэ. Нүүрсний экспортын үнийн өсөлтөд хэд дулдуулж дөнгөж сэргийх хандлага ажиглаж байгаа эдийн засгийг цаашид муутгах, дараагийн ямралт хүрэх төсвийн энэ буруу бодлогын өр төлөөсийг иргэд татвар төлөгчид төлөхийг Арс намын бүлэг хэрхэж зөвшөөрөхгүй гэдгийг энд онцлон тэмдэглэж байна. Арс нам 2012-оос 16 онуудад туулж өнгөрүүлсэн туршлагаас энэ бүхнийг мэдэрсэн. Хэд хэлсэн зардлыг гинт танах нь ажилгүйд 20%-аас давах, 160 мянган иргэдийн ажлыг байрыг алдах, өрхийн орлого огцон буурах, улмаар ядуурл нэмэгдэж иргэдийн амжирга арьс дороодох эрсдлийг үүсгэдэг. Ханш огцон өсөж шатхууны үн нэмэгдэхэд иргэдийн нуруунд дээрх байсан ачааллыг тэр үеийн Төв банк үүрч гарсан байдаг. Хямралын асар хүнд үед ажилласан засгийн газар эдийн засгийн солонгоруулах, аж үйлдвэр тэр тусмаа хүнд үйлдвэр хөдөөжсөн босруулах үйлдвэрүүдийг бий болгох, экспортын бүтээгдэхүүн үйлдвэрлэгч жижиг дунд үйлдвэрүүдийг дэмжих зорилгоор 5-аас 10 жилийн хугацаатай бондыг босгож дээрх зорилго амжилттай шийдвэрлэж чадсан байдаг. Гэтэл тухайн үеийн сөрөг хүчин эдний энэхүү чармаалтыг 4 жилийн турш харлуулж, ипотек, үн докторжуулах хөтөлбөр зэрэг жирийн иргэдэд ач тусаа өгсөн хөтөлбөрүүдийг үүсгэж, сонгогчдод зөвхөн буруудах, харлуулах сурталчилгааг хийсээр ирсэн. Зөвхөн улс төрийн эрх ашигын үүднээс бодит байдлыг хэд хуульж, увайгүй улс төр болгон ашигласны хүчинд Монгол Ардын нам 2016 онд засгийг авснаас хойш 2017 онд 2.7 их найд, 2008 онд 2.4 их найд төгрөгийн алдагдaltaй төсөв батлан Монгол улсын нийт төрийг 3 тэрбум 500 сая доллараар засгийн газрын өрийг 4 их найд төгрөгөөр нэмэгдүүлчихэд байна. Төсөв төрийн оролцоог хумж бодит эдийн засгийг дэмжих учиртай. Мөн эдийн засгаа солонгоруулах олон дулгууртай болгоход чиглэсэн эдийн засгийн өсөлтийг дэмжсэн импортыг орлох бодлого төсөвд агуулгадах учиртай гэд дахин сануулж хэлэхэд илүүдэхгүй байна. Засгийн газрын өрийг дотоодын үн цаасны эргэн төлөгдөж байгаа хэмжээгээр буурсан, Чингис Дэм сан бондын төлбөрийг барагдуулсан, хүүгийн зардлыг 271 тэрбум төгрөгөөр бууруулсан гэх сангийн сайдын популист мэдээллийн ард хуралдаа бондын 600 сая, гэрээгээ бондын 800 сая долларын өөр шинээр бий болжээ. Монгол Ардын нам засгийн эрх аваад Чингис Самура бондын нийлбэр дүнгээс их хэмжээний валютын үр тавьсан мөртлөө хийж бүтээсэн зүйлгүй гараа өмхөн суусаар байна. Монгол улсын нийт төр 2016 оноос 6 дугаар сарын 30-ны өдрийн байдлаар 24.2 тэрбум $, байснаа 2018 оноос 6 дугаар сарын 30-ны байдлаар 27.7 тэрбум $, төрж бараг 3 тэрбум 500 сая $-аар өссөн байна. Харин засгийн газрын нийт төр 2016 оны 2 дугаар улиралд 16 их найд 612 тэрбум төгрөг байсан бол 2018 оны 2 дугаар улиралд 21 их найд 83 тэрбум болж даруй 4 их найд 471 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн байна. Үүгээр зогсохгүй 2017 онд 2 их найд 711 тэрбум, 2008 онд 2 их найд 400 тэрбум төгрөгийн алдагдaltaй төсөв өргөн батлуулж байсан сангийн сайд 2019 оны төсвийг мөн 1 их найд 913 тэрбум төгрөг байхаар тооцож оруулж ирснээрээ Монгол улсын түүхэнд анх удаа төсвийн алдагдал 3 жилийн нийлбэр дүнгээрээ 7 их найд төгрөг боллоо. Ийм хэмжээний өрийг өмнө нь аль ч засгийн газар үйлдвэрлэж байгаагүй. Өөрөөр хамгийн их улс төрчдөг улс төрийн хүчин өнөөдөр Монгол улсын эдийн засаг тусгай тогтнолын аюулгүй байдалд бодитоогоор аюул зонд очруулах хэмжээний өрийг
ирээдүйн очдоо өвлүүлж үлдээхээр зэхэж байна. Ардсан нам улс төрийн шинжлэхүүчийн хүчний хувьд та бүхний алдааг муухраар давтаж улс орон ард иргэдэд охирохгүй тулд жижиг архашгүй огоорон улс төрийн зөв соёл хандлагыг дэлгэрүүлж засгийн газраас өргөн барьсан жалгын улс орны дампуурах төсөөсөө татгалзаж ирээдүйн зөв суурийг эхлүүлэх цоошин алдагдaltaгүй төсвийг батлахыг та бүхнээс шаардж байна. Төсөв төлөвлөснөөс давсан орлого хэрэггүй зардлыг хэмнэж тансан дүнгээр төсвийн алдагдлыг бууруулахын оронд нэгдсэн төсвийн алдагдлыг өндөр хэмжээнд хадгалан урсгал болон хөрөнгөний зардлын хэмжээгээр өсгөж тэнцлийн алдагдлыг гадаад өр зээл ирээдүйн хоочтой үлдээх өв сангийн хуримтлал гадаад зах зээл үнийн өсөлт эрсдэлээс хамгаалах докторжуулалтын сангийн хөрөнгөөрөө нөхөх нь төсвийн доктортой байдлын тухай болон төсвийн тухай хуулиудын үндсэн зарчмуудыг ностой зөрчсөн үйлдэл мөн гэж үзэж байна. Монгол Улсын үндсэн хуулийн 5 дугаар зүйлд төр нь үндэсний эдийн засгийн аюулгүй байдал, аж ахуйн бүх хвшлийн болон хүн амын нийгмийн хөгжлийг хангах зорилго нийцүүлэн эдийн засгийг зохицуулна гэж төрийн үргийг 5 дот зааж өгсөн байдаг. Гэвч энэхүү үргийг хэрэгжүүлж төсвийг доктортой байлгах зарчмуудыг төсөв төлөвлөх, өргөн барих, улсын хурлаар хэлэлцэх, батлах явцад мөрдөхгүй байсаар олон жил болж байгааг зас залруулах, төсвийн доктортой байдлыг хангуулах үүргээ улсын их хурл хэрэгжүүлэх цаг нэгэнт болсон гэж үзэж байна. Үндэсний эрх ашиг, эдийн засгийн аюулгүй байдал, төсвийн үр ашиг, цагдаа гаргалзахын тогтолцоог шинээр бий болгох эхний алхам үүнээс эхэлнэ гэдгийг та бүхэнд хатуу сануулж байна. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.